Өдрийн мэнд үргээ нийслэл хоттой хамгийн чанартай үйлчлэгийг үзүүлдэг, хамгийн чанартай бараа бүтээгдэхүүнийг борлуулдаг компаниуд бид онцлон танилцуулсаар ирсэн. Таны сонирхол нэвтрүүлэг танд сонор дуулж байна. Infinity арьс гоо заслын клиник. Ур чадвар, мэдлэг мэргэжил, төгс хамт олон таныг угтаж үйлчлэх нь сэтгэлд туйлын таатай хийгээд тансаг, тав тухтай, саруулхан орчин таны гоо үзэсгэлэн улам бүр гэрэлтүүлнэ. Infinity арьс гоо заслын клиник нь хацар хамрын улааныг арилгах, сүүлийн үеийн бичил зүүн лазер, бүгд нарамдах Солонгос улсын 2016 оны шилдэг эмчилгээгээр шалгарсан ботокс пилинг эмчилгээ, мөн уруул хамруулж хэлбэржүүлэх хамар өндөрлөг филлер эмчилгээ, сэвх нөсөө тал байрлах, гоо сайхны цогц үйлчилгээг тав тухтай, эрүүл мэндийн дээд шаардлага хангасан тоглог орчинд мэргэжлийн өндөр ур чадвартай эмч, гоо засалчид хийж үйлчилдэгээрээ онцлог юм. Infinity арьс гоо заслын клиник таны арьсны бүтцийг тодорхойлон зөвлөгөө өгч зөвхөн танд тохирох төгс жорыг боловсруулж гоо сайхан байхын тансгийг амтлуулна. Манай эмнэлэгт Буднамд Солонгос улсын 2016 оны шилдэг бүтээгдэхүүнээр шалгарсан алтан болон коллагентай утсыг Монгол хүний нүүрний хэлбэр, арьсны онцлог, уур амьсгал тохируулан зөвхөн манай эмнэлгийн захиалгаар үйлдвэрлэн нийлүүлж байгаа. За эдгээр утсуудыг бол бид мэргэжлийн өндөр түвшинд суулгаж үйлчилж байгаа. Манай эмнэлэг нь PRP эмчилгээг олон төрлөөр хийж гүйцэтгэж байгаа. Мөн арьс цайруулах тайрлага, сэвх нөсөө тол байлгах тайрлага, мөн целлюлит арилгах тураах үйлчилгээтэй тайрлага, усны уналтыг багасгах үйлчилгээтэй тарилгуудыг хийж гүйцэтгэж байгаа. Тоглог орчинд туршлагатай сайхан хамт олноор үйлчлүүлж сэтгэл хангалуун байна. Тэгээд гоо сайханд эрүүл мэндэд ер нь хүний нас зүс болоод хүйс бас харгалздаггүй гэж би боддог. Тэгээ надад богино хугацаанд үйлчлэгээ маш эерэг үр дүнгээ өгж байгаа. Өглөө босоход нүүр гэрэлтсэн, бүр нэг эрч хүчтэй, тэгээд өөрийнхөө амарсан, хангалттай чигшлээ авсан гэдэг юм уу, толгор сайхан арьсыг хараад мэдээж хүн болгон сэтгэл тийнүн эмэгтэйний хувьд бол бүр их урамтай байдаг. Тус клиникийн арьс гоо заслын эмч, гоо засалчид Бразил, Солонгос зэрэг улсад мэргэжил дээшлүүлж, салбартаа 10 гаруй жил ажилласан туршлагатай баг хамтолоо юм. Шилдэг мэргэжилтнүүд дэлхийн шилдэг технологи, шилдэг бүтээгдэхүүнийг хослуулан таны гоо сайхныг бүрэн хамгаална. Хэм үйлчлүүлэгч та бүхэнд Infinity арьс гоо заслын эмнэлгийн зүгээс дэлхийн стандартын шаардлага хангасан эдгээр өндөр зэрэглэлийн өндөр үр дүнтэй үйлчилгээнүүдийг нарийн мэргэсэн эмч гоо засалчдын баг хамт олон итгэл төгс хийж үйлчилж байна. Тансаг, тав тухтай, саруулхан орчин таны гоо үзэсгэлэн улам бүр гэрэлтүүлнэ. Infinity арьс гоо заслын клиник. Сумбар хаус. Монголын Канад модон байшин үйлдвэрлэгчдийн холбоо. Бид бол чанар. Бид бусдыгаа манлайлан дэлхийн номер 1 брэнд ашиглаж үе дэмжих амьдралын цаг хугацаанд эдлэгээ дах нүнжигтэй өв болон өвлөгдөж мөн хорших чансаатай халуун бие дулаан эвийн гадголомтыг чинь нэгэн үзүүр хоёргүй сэтгэлээр үлэмж чанар тогс төгөлдөр шийдээр зөвхөн танд зориулмагтай нэ. Монголын Канад модон байшин үйлдвэрлэгчдийн холбоо. Сумбар хаус.
ямар ч нөхцөлд нүрээ хялбархан цэвэрлэхийг хүсдэггүй гэж бид танд олон төрлийн нүүр цэвэрлэх бүтээгдэхүүнийг дангаараа оролдог 3D нүүр цэвэрлэгч мэдээллийг танилцуулж байна. 3D мэдээлэл нь зовх нүүрний бодлыг зэрэг цэвэрлэхээс гадна арсны pH тэнцвэржүүд нь чигшүүлдэг гайхалтай бүтээгдэхүүн юм. Одоо нүрээ цэвэрлэх амархан боллоо. Уран дулаан цаг ирэхээр хин хөнгөл агаар салхинд гарах дуртай байдаг шүү дээ. Иймээс бид та бүхэндээ замтын бодлого цэвэрлийн газрыг танилцуулж байна. Замтын бодлого амралтын газар нь байгалийн үзэсгэлэнт энэ сайхан газар байрладаг юм байна. За үйл болон зуны байр мөн гэртээ үйлчлүүлэгч та бүхний хүлээн авахд бэлэн болсон байна. За манай замтын бодлого амралтын байнгын үйлчлүүлэгчд үү? Өө тэргүй яах вэ? Одоо байнга ч л болго ирдэг. За тэр үлээр одоо ирж амарч байгаа. Хүүхдтэйгээр жамд нөгөө хамгийн гол нь юу юм бэлээ л дээ энд нөгөө нэг массаж хийлгэж юм бэлээ. Хүүхдэд зориулсан. Зориулсан. Тэгээд хүүхдийн мань хоолыг хийж өгд юм бэлээ. Бүхэн дандаа юм сувлаар сувлих юм бэлээ. Тэгэхээр нөгөө хүүхдэд зориулсныг тусгай жоор одоо тусгай меню байдаг гэсэн тийм. Тийм байдаг юм бэлээ. Тэгээд шар суунд оруулаад массаж хийлгэх юм бэлээ. Ясны шүлмэл ингээд энэ бүх талдаа оруулсан юм бэлээ. Сайхан газар. Замтын булаг сувлан Төв аймгийн Баян Чандман сумын нутагт ой мод булаг шандтай байгалийн үзэсгэлэнт газар байрладаг 22-ын товчоноос 27 км-ийн зайд замтын булаг сувлал байрлаж байгаа. Замтын булаг сувлал нь сувлалын стандартын шаардлагыг бүрэн хангасан тогтчлт сайтай 76 м-ийн гүнээс гаргасан эрүүл ахуйн шаардлагад нийцсэн усанд байвал зохих элементүүдийг бүрэн хангасан тунгалаг сайхан устай сувлагчид аршаан гэж шүтдэг булаг шандтай. Замтын булаг сувлалын хамт олон эрхэм сувлуулагч танд мэрэгжлийн соёлтой илгэсэг дотн харьцаагаар үйлчилж хүнсний аюулгүй байдлыг хангасан амд чанар сайтай хоолоор дайлж таныг эрүүлжүүлэн чирэгжүүлж гэр орныхтэн санагдуулам тав тухтай орчинд сувлуулагчдаа амраах болно. Замтын булаг сувлал нь бүх насны хүмүүст Европ болон уламжлалт нөхөн сэргээх, эрүүлжүүлэн чирэгжүүлэх сувилгаа зохистой хоолоор үйлчилдэг, том хүн хүүхэд гэр бүлээрээ амарч сувлуулахад тохиромжтой байдгаараа онцлог. Бага насны хүүхдүүдэд чирэгжүүлэх усан тосон айраг шарсуу мэлдэг, дархлаа сайжруулах дасгал, сувилдаа тэжээлийн дороотолтой хүүхдүүд болон түүхний үеийн онцлог үе шат явцыг харгалзан тохирсон сувилгаа хийнэ. Эрүүлжүүлэх ухаан сургаж эрүүл мэндийн боловсрал олгох сургалтыг таныг уйдаж чилээх хүүгээр явуулна. Сээр нуруу, ууц, үе мөчний өөрчлөлтөнд дулааны илч, соронзон орон зай долгион ашигласан багаж, иллэг, барай засал, тосон усан сунгалтын гих мэт сувилгаа амжилгээ хийнэ. Эрхэм үзэгч та замтын булаг сувлалд сайхан амраарай. Хамбогд резиденс хороолол байран аваад машинан хож хонжурт суглаа төлбөрийг эхлүүлж байна. Манай хорооллын 2 дугаар ээлжийн орон сууцнаас 2017 оны 3 дугаар сарын 25-наас 6 дугаар сарын 1-ний хооронд байр хөдөлтөн авсан хэрэглэгч бүр хонжурт суглаанд хамрагдан азтан болох боломжтой. Хонжурын шагналд зочны өрөөний иж бүрэн тавилга, галт дооны тавилга, супер шагнал болох Брус 30 автомашин гээд олон хонжурууд таныг хүлээж байна. Тохирлыг 2017 оны 6 дугаар сарын 1-нд нээлттэй тодруулна. Байран аваад машинан хожоорой. Хамбогд резиденс хороолол. Арис гоо заслын Синдрел аймлаг үзүүлж байна. Шинжлэх ухаан салбар бүртээ хүний хөгжлийн элементүүдийг хамгаалж хөгжүүлж ирсэн нь арьс гоо сайхан арьс арчилгаа бөгөөд энэ бүхний цогц хамгийн дэвшилтэд бүхнийг Монголд анхлан нэвтрүүлсэн газар бол Синдрела клиник юм а. Арьсны гоо сайхан нөхөн төлжүүлэх хэмчилгээ, залуужуулах бүх төрлийн аппарат, тосон түрхлэг, утас суулгах буюу 21-р зууны топ залуужуулах хэмчилгээ, төрөлхийн мэт нүдний хэмжээг томруулан харагдуулдаг сормос суулгах үйлчилгээ гэх мэт гоо сайханд байх бүх үйлчилгээг нэг дор цогцлоосон төв юм а. Өнөөдөр хүн одоо нөгөө тохирсон одоо програм хэмжлэгийг тусгай одоо үүсгэж хэмжлэгэнд оруулдаг. Тэрнээс биш одоо хүн болгон PRP ч юм уу тэг хүн болгон Синдрелла тусал тариа ч юм уу тэгэж одоо сонгож оруулдаггүй. Ерөнхийдөө одоо энэ хүн Синдрелла тариаг PRP-тэй авсрахгүй эсвэл одоо мультиплүү гэдэг одоо цэгэр тариадаг. Тэрийг хийх ёстой. Тухайн хүний одоо нөгөө шинжилгээний байдлыг бас бид нар харж иж хэмжлэгээ комплекс хэмжлэгээ үүсгэж энд оруулдаг ба. Монгол орны байгаль цагуур бусад орныхоос ялгаатай тул Синдрела клиник бүгд найрамдах Солонгос улсаас монголчуудынхаа арьсны онцлог тохируулж бүтээгдэхүүнээ захиалан авч ирдгээрээ онцлогтой юм а.
Шууд 10 насаар залуу болох үйлчилгээтэй сүүлийн үед тренд болж буй salmon injection буюу яргаа загсны тариаг танилцуулж байна. Энэхүү тариаг хийлгэснээр үр дүнд нь 1-р шатны эмчилгээнд 3-5 хоногт арьс зөөлөрч тослог болон хуурайшилт тэнцвэрчнэ. 2-р шатны эмчилгээ 2-4-7 хоногт нөхөн сэргэлтээр арьс чангарч нүд болон нүүрний үрчлээ тэнэж нүх агшина. 3-р шатны эмчилгээ 4-6-7 хоногт арьс чангарснаар яг л төрөлхийн мэт толихор арьстай болно. 4-р шатны эмчилгээ буюу 6-аас 8-р 7 хоногт эдисийн төвшөнд арьсны гүнт хүртэл нөхөн сэргээж өгдөг бөгөөд арьсны давхаргуудад био нийлмэл бодис болох pH, полинуклеотидыг дамжуулан гэмтсэн хэсэгт хүрч эдисүүдийн нөхөн сэргээж арьсыг гүнээс эрүүлжүүлдэг шинэ төрлийн эмчилгээ юм а. Шинэ үеийн шилдэг технологи эмчилгээний шинэ арга барил болох яргаа загсны тарилга манай эмнэлэгт режураа нэрээр шинээр нэвтрлээ. За режураа тарилга бол яргаа загсны тарийн дундаа хамгийн үнэтэй, хамгийн чанартай тооцогддог ийм тарилга байгаа. Тэгэхээр үйлчлүүлэгч та бүхэн манай эмнэлгийг зориулж 5 дахь үйлчлүүлээрэй. Төгс чадвар, төгс гоо үзэсгэлэнг бүтээдэг. Таны гоо сайхнаа даатгах газрын 1-р салбар Баянзүрх дүүрэг Олимпотхон. 2-р салбар сайд нарын 2-р эмнэлгийн зүүн талд байрлаж байна. Цаг мөч бүхэнд өөрөөрөө бахархах эрхэм таны нандин мэдрэмжийг Синдрелла эмнэлэг бүрдүүлэн өгөх болно. Сумбар хаус үзүүлж байна. Монголд цорын ганц мэргэжсэн чадварлаг хамт олон бид дэлхийн стандартыг эх орондоо нэвтрүүлэн хэрэглэгч захиалагчийн сонголтыг дээдэн чанарын өндөр түвшинд амины орон сууцыг барьж гүйцэтгэж байна. Бид дэлхийн номер 1 бүтээгдэхүүн жинхэнэ Канадын технологи, оригинал материал ашиглан таны хүссэн загвар дизайнаар барилгын тэн зураг төслийг гарган сантехник, цэвэр бохир ус, халаалтыг 100% бие даасан дэд бүтцтэйгээр шийдвэрлэж өгнө. Чанар үзмжийн төгс хослол дэлхийн жишг бүхий амины орон сууцаа хамгийн боломжийн үнээр Сумбар хаусаас захиалаарай. Боломжийн үнээр бодит чанарыг мэдэр Сумбар хаус. Солонгосчууд эрт дээр үеэсээ уламжлалт эмчилгээгээр алдартай. Бид бизнесийн амжилт нэвтрүүлгээрээ та бүхэнд арьс гоо засал уламжлал эрэгтэйчүүдийн миракл эмнэлгийг танилцуулж байна. Дэлхийд танигдсан энергийн эмчилгээний мэргэжилтэн Чонвал ламтнан Солонгосын уламжлалт хамгаах ухааныг дэлхийн нийтэд таниулж байгаа бөгөөд миракл эмнэлэгтэй ч мөн адил уламжлалт эмчилгээ хийж байгаа юм. 안녕하세요. 저는 미라클 병원의 병원장 청월입니다. Сайн байна уу? Би Miracle эмнэлгийн дарга Чонвал байна. Манай эмнэлэг ардын уламжлалт эрэгтэйчүүд арьс гоо засал гэсэн чиглэлүүдээр үйл ажиллагаа явуулж байна. Манай эмнэлгийн хамгийн давуу тал бол ардын уламжлалт эмчилгээ болон Европ эмчилгээг хослуулахаараа бусад эмнэлгээс ялгаатай. Миний бие Miracle эмнэлгийн дарга хингээ ардын уламжлалт эмчилгээний тасгийг хариуцсан ажиллаж байгаа. Уламжлалт эмчилгээ нь дотроо олон төрөлтэй. Үүнд энерги эмчилгээ, физик эмчилгээ, саам зүүн эмчилгээ, цахилгаан эмчилгээ, квалса эмчилгээ, алтан гулмаа эмчилгээнүүд багтдаг юм. Эдгээр эмчилгээний төрлүүдээрээ дамжуулан толгооны өвчин, нуруу нугасны өвчин, тархины гаралтай мэдрэлийн өвчин, өвдөг үе мөчний өвчин, нуруу, диск, цагаан мах, түрүү булчирхай зэрэг бүх төрлийн өвчнүүдийг судсаар оншилж эмчилгээ хамгааж байна. Мөн Miracle эмнэлэг нь арьс гоо заслын бүх төрлийн эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг бөгөөд үүнд өөрийн үүдэл эсийг шилжүүлэн суулгах, давхраа хийх, филлер тарай, ботокс тарай, батганы арчилгаа, нүсүү толов, сэх мэнг арилгах, нүүрний өнгө сайруулах, нүүрэнд тижэл өгөх, чийгшүүлэх гэх мэт олон төрлийн гоо сайхны үйлчилгээг үзүүлж байна. Мисен гэдэг олон түмний нүдэн дээр ил байдаг учраас бие зүг авч явж
сайхан харагдах шаардлагатай байдаг. Тийм ч учраас би өөрийнхөө гол сайхныг Miracle эмнэлэгтээ даатгадаг байгаа. Учир нь арьс арчилгаа яг мэргэжлийн төвшөнд мөн миний хүснээр хийж маш их сэтгэл хангамжтай байж чаддаг. Та бүхэндээ мөн хандаж хэлэхэд мэргэжлийн чанартай ариун их туршлагатай самт олныг сонгоорой гэж зөвлөмөр байна. Miracle эмнэлэгт хийгддэг ус шилжүүлэн суулгах мэс засал нь ус уналтын эсрэг хамгийн үр дүнтэй орчин үеийн дэвшилтэт техник технологиг ашиглан хийдэг эмчилгээний арга юм. Та ус суулгах гэхээр зөвхөн толгойтой усны халзралтанд ус суулгадаг гэж ойлгож болохгүй. Өөрийн дагдсны усыг ашиглан дух, зулай, хөмсөг, сахал, гууз, бэлэг эргэтэн гэх мэт биеийн бүх эсгүүдэд шилжүүлэн суулгадаг юм. Энэхүү эмчилгээг хийлгэснээр таны үс, хөмсөг, сормоос гэх мэт ус суулгахыг хүссэн биеийн хэсэгт нь насан туршийн үстэй болдгороо давуу талтай юм. Мөн амьд байгаа усны хүүдийг суулгадаг учраас төрөлхийн мэт харагддаг юм. Та Miracle эмнэлгийг зорисноор халзарсан ус, том дух, зурмал хөмсгөө мартаж төрөлхийн мэт устай болох боломжтой. Солонгосын уламжлалт эмчилгээ үйлчилгээг мэргэжлийн хамт олноос авч өөрийн хүссэн үр дүндээ хүрч эрүүл бие гоо сайхныг цогцлохыг хүсвэл Miracle эмнэлгийг зориорой. Миний сонголт 3D нүр цэвэрлэгч мэдээлэл. Одоо нүрээ цэвэрлэхэд амархан боллоо. Хамбогд резиденс хороолол байран аваад машинан хож хонжурт суглаах төлбөрийг эхлүүлж байна. Манай хорооллын 2 дугаар ээлжийн орон сууцнаас 2017 оны 3 дугаар сарын 25-наас 6 дугаар сарын 1-ний хооронд байр хөдөлтөн авсан хэрэглэгч бүр хонжурт суглаанд хамрагдан азтан болох боломжтой. Хонжурын шагналд зочны өрөөний иж бүрэн тавилга, галт догооны тавилга, супер шагнал болох Брус 30 автомашин гээд олон хонжурууд таныг хүлээж байна. Тохирлыг 2017 оны 6 дугаар сарын 1-нд нээлттэй тодруулна. Байран аваад машинан хожоорой. Хамбогд резиденс хороолол. Бүхнийг мойлтын тухай амралт сувлалд амарч альжаал ядаргаагаа тайлж сувилгаа хийлгэхийг урьж байна. Тус амралт сувлал нь Улаанбаатар хотоос 39 км-ийн зайд цэвэр агаарт тэрэлж явах замд хан хинтийн дархан цаазд байгалийн үзэсгэлэнт газар туул голын хөвөөнд хотын утаа чимээ шууганаас хол экологийн цэвэр орчинд байрладаг. Сувлал нь цаг агаарын ямар ч нөхцөлд тохилогдуулан сувлалын стандартын шаардлага хангасан 3 давхар өвлийн байранд хүлээн авч амт чанартай хоол, хүчил төрөгчийн коктейл, уламжлалт эмчилгээ бүх төрлийн барай засал, зүү, төөнүүр, сэргээн засах эмчилгээг санал болгож байна. Тус сувлал нь эрүүл мэндийн даатгалтай иргэд болон ахмад наснуудад хөнгөлөлттэй үнээр үйлчилдэг бөгөөд ахмад наснууд амарч ирээд харьяа дүүргийнхээ халамжийн хилцээс төлбөрийн 60%-ийг эргүүлэн авах бүрэн боломжтой. Мойлтын тухай амралт сувлал нь мөн өдрийн амрагчдыг хүлээн авч захиалгат хоол, альжаал тайлах барай, тохилог дулаан орчныг санал болгож байна. Та бүхэн хотын утаанаас холдож гэр бүлээрээ байгууллага хамт олон найз нөхөдтэйгөө тухлан саатаж мастер тогоочийн хоол зовлон эмчилгээ сувилгаа хийлгэн чөлөөт цагаа ая тухтай орчинд өнгөрөөж стресс ядаргаагаа тайлан эрч хүчээ сэлбэхийг хүсвэл манайхыг зориорой. Та бүхэн захиалга өгөхийг хүсвэл модны 2-ын замын хойд талд байрлах мангуу тэмлэгт хандан захиалга өгөх боломжтой. Сувлалын байршил тэрэлж явах замд туулын бүрний зүүн урд талд холбоо барих утас 7011 тэг 27 95 95 57 тэг 8 88 тэг 2 70. За манай оргил амд затэр төв маань хямдрал зарласан байгаа. Тэгээ бүх төрөлхтөн жижиг машинууд маань амд затэр одоо 360 мянгаас хямдраад 240 мянга болсон байгаа шүү. За 4 амд затэр авсан тохиолдолд энэхүү тус бүрийнх нь үн 35 мянга, хоёулаа нийлээд 70 мянган төгрөгийн бусад хэзээлэгчийг манайх үнгүү тавьж суурилуулж өгч байгаа шүү та бүхэн. За тэгээ манай дээлснээр та үзлэг онцлогоогоо үнгүү хийлгээд машин дээр хэрэгсээд бараагаа та бүхэн худалдаж авснаар үнгүү бүх юм чи суурилуулад өгчнө.
манай хаяг сансрын гитэмсийн атуусны буудлын урд атуусны буудлын эсрэг талд оргил амц затар хуучнаар туул шампаны зүүн талд байрлаж байгаа шүү. Та бүхэн ирж үйлчлүүлээрэй. Бидний аз жаргалтай амгалан 50 амьдрахны гол төлхөөр ол мэдээж ая тогтой тоглог байшинд амьдрах шууд ингээд үзэгч та бүхэндээ Сүмбэр хаус компани барьж байгуулж байгаа Канад технологийн байшин танилцуулж байгаадаа нийт таатай байна. Канад технологи нь байгаль орчин дээлтэй эрүүл мэндэд тустайгаас гадна 150-аас 200 жил ашиглах боломжтой эдлэгээ сайтай. Сүмбэр хаус компани мэргэжлийн туршлагатай хамт олон таны хүссэн загвараар гоёмсог байшин түргэн хугацаанд барьж гүйцэтгэж байна. Канад улсад үйлдвэрлэсэн сайн чанарын модоор таны байшин урлаж байгаа учраас чанарын хувьд бусад барилгаас илүү найдвартай байна гэдэгт та итгэлтэй байж болно. Энэхүү байшин барьсан түүхий эдэг 100% Канад улсад үйлдвэрлэсэн учраас тань барилгын чанар хийгээд насжилтанд санаа зовох шаардлага боллоо. Сүмбэр хаус компани барьж байгуулсан энэхүү байшин нь эрүүл мэндийн байгаль орчинд нэн ээлтэй гэдгийг үзэгч та бүхэндээ онцлон хэлмээр байна. Цэвэр болон бохор дулааны системийг цогцоор нэг дар шийдэж өгсөн учраас та хүссэн газраа мөрөөдлийн байшингаа Сүмбэр хаус компаниар бариулах боломжтой боллоо. Байшингийн дотоод цэцлийн хувьд өндөр таацтай том цэлгэр цонхтой учраас байшингийнхаа дотор илүү саруулхан уучин байхаар шийдэж өгсөн байна. Тэр Сүмбэр хаус компани мэргэжлийн ур чадвартай хамт олон захиалагч нартай зориулаад ханийн гоёмсог чимэглэл болон галтгооны тавилгыг биелүүлэхээр төлөвлөсөн байна. Байгалийн сайханд хүссэн газраа мөрөөдлийн байшингаа бариулах хүсэлтэй захиалагчтай зориулаад Сүмбэр хаус компани гадна товчл буюу гадна талбайн цэцэрлэгжүүлэлт, гэрэлтүүлэг, хүүхдийн тоглоомын талбай, сарвч, сүйдрвч зэргийг таны хүснээр хийж гүйцэтгэж байна. Жинхэнэ Канад технологиг Сүмбэр хаусаас. Миний сонголт 3D нүр цэвэрлэгч мэдээлэл. Одоо нүрээ цэвэрлэхэд амархан боллоо. Хамбогд резиденс хороолол байран аваад машинан хож хонжурт суглаа төлбөрийг эхлүүлж байна. Манай хорооллын 2 дугаар ээлжийн орон сууцнаас 2017 оны 3 дугаар сарын 25-наас 6 дугаар сарын 1-ний хооронд байр хөдөлтөн авсан хэрэглэгч бүр хонжурт суглаанд хамрагдан азтан болох боломжтой. Хонжурын шагналд зочны өрөөний иж бүрэн тавилга, галтгооны тавилга, супер шагнал болох Брус 30 автомашин гээд олон хонжурууд таныг хүлээж байна. Тохирлыг 2017 оны 6 дугаар сарын 1-нд нээлттэй тодруулнаа. Байран аваад машинан хожоорой. Хамбогд резиденс хороолол. Уран дулаан цаг ирэхээр хин хөнгөл агаар салхинд гарах дуртай байдаг шүү дээ. Иймээс бид та бүхэндээ замтын бодлол цэвэрлийн газрыг танилцуулж байна. Замтын бодлог амралтын газар нь байгалийн үзэсгэлэн дэн сайхан газар байрлах юм байна. За үл болон зуны байр мөн гэртээ үйлчлүүлэгч та бүхний хүлээн авахд бэлэн болсон байна. За манай замтын бодлог амралтын байнгын үйлчлүүлэгчд үү? Өө тэргүй яах вэ? Одоо байнгчил болго ирдэг. За тэр үлээр одоо хүүхдтэйгээр жамд нөгөө хамгийн гол нь юу юм бэлээ л дээ, энд нөгөө массаж хийлгэж юм бэлээ. Хүүхдэд зориулсан. Зориулсан. Тэгээд хүүхдийн мань хоолыг хийж өгд юм бэлээ. Бүхэн дандаа юм сувлаар сувлих юм бэлээ. Тэгэхээр нөгөө хүүхдэд зориулсныг тусгай жор одоо тусгай меню байдаг гэсэн тийм. Тийм байт юм бэлээ. Тэгээд шар сүүнд оруулаад массаж хийлгэх юм бэлээ. Ясны шүлгүүл ингээд энэ бүх талдаа оруулсан юм бэлээ. Сайхан газар. Замтын булаг Сувлан Төв аймгийн Баян Чандман сумын нутагт ой мод булаг шандтай байгалийн үзэсгэлэнт газар байрладаг 22-ын товчоноос 27 км-ийн зайд Замтын булаг Сувлал байрлаж байгаа. Замтын булаг Сувлал нь сувлалын стандарт
хамгаалтын шаардлагыг бүрэн хангасан тогтчлт сайтай 76 метрийн гүнээс гаргасан эрүүл ахуйн шаардлагад нийцсэн усанд байвал зохих элементүүдийг бүрэн хангасан тунгалаг сайхан устай сувилагчид аршаан гэж шүтдэг булаг шанттай. Замтын булаг сувилын хамт олон эрхэм сувилуулагч танд мэрэгжлийн соёлтой элэгсэг дотн харьцаагаар үйлчилж хүнсний аюулгүй байдлыг хангасан амд чанар сайтай хоолоор дайлж таныг эрүүлжүүлэн чирэгжүүлж гэр орнигтэн санагдуулам тав тухтай орчинд сувилуулагчдаа амраах болно. Замтын булаг сувил нь бүх насны хүмүүст Европ болон уламжлалт нүхэн сэргээх, эрүүлжүүлэн чирэгжүүлэх сувилгаа зохистой хоолоор үйлчилдэг. Том хүн хүүхэд гэр бүлээрээ амарч сувилуулахад тохиромжтой байдгаараа онцлог. Бага насны хүүхдүүдэд чирэгжүүлэх усан тосон айраг шарсуу мэдлэг, дархлаа сайжруулах дасгал, сувилдаа тэжээлийн дороотолтой хүүхдүүд болон түүхний үеийн онцлог үе шат явцыг харгалзан тохирсон сувилгаа хийнэ. Эрүүлжүүлэх ухаан сургаж эрүүл мэндийн боловсрол олгох сургалтыг таныг уйдаж чилээх хүүгээр явуулна. Сээр нуруу, өөц, үе мөчний өөрчлөлтөнд тохирсон дулааны илч, соронзон орон зай долгион ашигласан багаж, иллэг, барай засал, тосон усан сунгалтын гих мэт сувилгаа амжилгээ хийнэ. Эрхэм үзэгч та замтын булаг сувилд сайхан амраарай. Сумбар хаус. Монголын Канад модон башин үйлдвэрлэгчдийн холбоо. Бид бол чанар. Бид бусдыгаа манлайлан дэлхийн номер 1 брэнд ашиглаж үе дэмжих амьдралын цаг хугацаанд эдлэгээ дах нүнжигтэй өв болон өвлөгдөж мөн хорших чансаатай халуун бие дулаан эвийн гадголомтыг чинь нэгэн үзүүр хоёргүй сэтгэлээр үлэмж чанар тогс төгөлдөр шийдээр зөвхөн тань зориулмагтай нэ. Монголын Канад модон башин үйлдвэрлэгчдийн холбоо. Сумбар хаус. Хамбогд резиденс хороолол байран аваад машинан хож хонжурт суглаа төлбөрийг эхлүүлж байна. Манай хорооллын 2 дугаар ээлжийн орон сууцнаас 2017 оны 3 дугаар сарын 25-наас 6 дугаар сарын 1-ний хооронд байр хөдөлтөн авсан хэрэглэгч бүр хонжурт суглаанд хамрагдан азтан болох боломжтой. Хонжурын шагналд зочны өрөөний иж бүрэн тавилга, галт дооны тавилга, супер шагнал болох Брус 30 автомашин гээд олон хонжурууд таныг хүлээж байна. Тохирлыг 2017 оны 6 дугаар сарын 1-нд нээлттэй тодруулна. Байран аваад машинан хожоорой. Хамбогд резиденс хороолол. Өдрийн мэндүргийн нийслэл хоттой хамгийн чанартай үйлчлэгийг үзүүлдэг, хамгийн чанартай бараа бүтээгдэхүүнийг борлуулдаг компаниуд онцлог танилцуулсаар ирсэн таны сонирхлыг төрүүлэх тань сонор дооч байна.